За тэгээ хамгийн ихний дуу зохиогч, салхи хагалагч. Яагаад Вашингтон Монголын туслах пастор, удахгүй пастрын томилгоо нь 2 сард болгож байгаа. Тэгээ маш олон дуу зохиосон. Тэгээ дахиад зохиосоор байгаа. Тэгээ шинэ 2 дууг нь сонсно мөн үү? 2 дууг нь. Өнөөдөр бид нар 2 дуу сонсно. Цоо шинэ дуу. Та сонссон ч байж болно, магадгүй энэ тэнд сонсч ирсэн байж болно. Тэгээ дууны үг энд гарна. Магадгүй эргэн тойронд чи зөвхөн англиар ярьдаг хүн байх юм бол та бүхэн гоё орчуулж өгөөрөө. Дуу аялгүй гоё байдаг. Дууны шүлэг нөгөө яруу найраг учраас гоё байдаг. Гэхдээ энэний ард нулимс тослуулсан нэг зүйл байдаг. Гэрчлэл байдаг. Энийг бид нар аягүй бага мэдэрдэг. Дуу 151-ийн гол зорилго ерөөсөө бидний нулимс тослуулсан тэр түүх. Тэ их эзэн өгсөн тэр гал дүлийг яриач байгаа. Энэ дуу ихний дуу. Чи нэрийг хэлнэ. Өөрийнхөө нэр мэрийг ингээ их бас танилцуулах нь шүү дээ бас. Нарийн сайхан танилцуулаад дууныхаа түүхээс яг яагаад энэ дууг бичих болов? 2018 онд эхнэр битээр 2018 онд хурмаа хийсэн. Тэгээд тэр жилдээ гэж санаж байгаа. Тэгээд баг талархлын баярын өдөр ойрхон байсан үгүй юу. Тэгээд нэг өдөр бит хоёр хамтдаа гэртээ орой чимээгүй цаг хийж агаад тэгээд дуулал 136 дугаар бүлгийг уншаад тэгээд тэрэн дээр ингээ уншсан чинь дандаа бурхан талархаж байгаа илэрхийлж байгаа. Бурхан талархах тун, бурхтын бурхан талархах тун, эзэн талархах тун, эзний эзэн талархах тун. Учир нь түүний хайр инрэл мөнхийх юм аа. Тэгээд Израилийн хүүгүүдийг тэрээр өөрөө Египтийн бочлоос чөлөөлж гаргасан түүн талархах тун, агуу гайхамшигыг ганцаараа үйлдсэн түүн талархах тун, түүний хайр инрэл мөнхийх гэл. Вау, нэрээ бурхан ийм агуу сайн бурхан штэ. Миний амьдралыг, бидний амьдралыг ингэж өөрчилсөн штэ гэд. Тэгээ хоорондоо хуваалцаад тэгээд бидгүй цаанаасаа л намайг яг ариун сүнс өдөрцөн бах. Тэг яагаад энэ би ингэ нэг жоохон ай оруулчих болохгүй юм те. Ай оруулаад нэг дуу олгочихсан гэсэн нэг сэтэл төрсөн. Тэгээд би гитар бариад тэгээ нөгөө C-дээр нэг C-гээс нэг явчих юм шиг санагдал. Тэгээ C-дээр бидний мэддэг дуунууд гэвэл нөгөө эзэн магтдаг голтгой. Тэгэл буцах замгүй гэл нэг мэддэг хідэн кордо бариал. Тэгэл үдсэн. Оролдоод тэгээ явсан чинь нэг болох гэдэг санагдаад. Тэг яг л нөгөө эзээ магтагдах болтгоо гэдгийг л би яг анх удаа туршиж үзэж байгаа байхгүй. Тэгэл яг C-дээр бариал явсан чинь ороод байгаа чинь санагдал. Тэгээд ер нь яг анхны яг ингээд дуу ер нь бол яг энэ дуу бүтсэн түүх байгаа. Тэгээ энэ дуу энхүү ингээд төрөөд тэгээ энэс хойш би маш их урам авсан. Би дуу зохиочлоо гэж үү дээ. Одоо би штэ бороо юу да. Тэгээ энийгээ гэхдээ нөгөө мэдээж хүмүүст ингээд сонсгоол яхаар жоо санаа зовол ичээл. Тэгээ дотроо ол чинь өөрөө тэнцээ гой урам аваад байгаа штэ. Гэхдээ хүн сонсгорын яг нэг сонсголонтой байж чадах болоо. Ямар мэдгүй штэ. Тэгээд нэг удаа өөрөө магтаал өдөрддөг учраас тэгээд бурхан талархах тун гээд дуулаад. Тэгээ одоо энэ доонд хамгийн их дуртай хүмүүс нь манай Баясаагш пастор ихнэр энэ ямар гоё дуу гэ. Тэгээ маа цуглааны нөгөө илүү 40+-ийнхэнд энэ дуу их хүрсэн. Тэгээ энэ дондаа би ч гэсэн энэ хайртай. Тэгээ тийм учраас дуулахгүй байхээр болохгүй санагдаад тэгээд дуулах гэж байгаа. Бурханд талархах тун, бурхтын бурханд талархах тун, эзэн талархах тун, эзэн эзэн талархах тун. Бурханд талархах тун, бурхтын бурханд талархах тун, эзэн талархах тун, эзэн эзэн талархах тун. Учраа түүний хайр инрэл мөнхий мохот. Учраа түүний хайр инрэл мөнхий. Учраа түүний хайр инрэл мөнхий мохот. Учраа түүний хайр инрэл мөнхий. Бурхан талархах тун, бурхтын бурхан талархах тун, эзэн талархах тун, эзэн эзэн талархах тун. Бурхан талархах тун, бурхтын бурхан
талархах тун эцэг талархах тун эцгийн эцэг талархах тун Ушан түүний хайр инрэл мөнхийн мөхөд Ушан түүний хайр инрэл мөнхийн Ушан түүний хайр инрэл мөнхийн мөхөд Ушан түүний хайр инрэл мөнхийн Эцэн даалдар авах болтугай.